Хаврын баяр уралдааныг зохион байгуулах хорооны гишүүд болон энэхүү уралдаанд оролцогч олон улсын мэргэжлийн уран бүтээлчдэд энэ өдрийн мэндийг хүргье. Хаврын баяр уралдаан маань 33 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Энэхүү уралдааныг анх зохион байгуулсан цагаас Монгол улсын Батлан хамгаалах яамны харьяа цэргийн дуу бүжгийн Эрдмийн чуулганы уран бүтээлчид тасралтгүй оролцож ариун их амжилтаар энэ уралдаанд орж ирсэн түүхтэй. Бид бүхэн энэ уралдаанд оролцохоор бэлтгэл ажлыг амжилттай ханган хэрэгжүүлж байна. Энэхүү уралдаанд оролцож байгаа бусад орны урлагийн мэргэжилтнэгт улсуудаа амжилт хүсье. Уралдааныг зохион байгуулагч хорооны гишүүд болон энэхүү уралдаанд оролцож байгаа нийт уран бүтээлчдэд талархал илэрхийлж дахин амжилт хүсье.